Иргэний байгууллагын Монгол төсвийн төлөвлөгч Иргэний национал сайн хормын улсын аюулгүй асуудлаар хаад номтой бүсгүй 11-ээс 15 оны стратеги байна. Good afternoon. I understand you have that translation, so I will not wait. I want to change the style of presentation. That the whole day, from the morning, the first set of slides you see only Mongolian language. So I changed to English because I want to make some point. I use some pointers. So I would like to make sure that I point to the correct line. So I'm sorry if it's convenient for you, but I understand that every one of you has Mongolian versions with you. So I hope it will not make any problems if I use this English slide. I would like to mention that on behalf of the World Organization, I would thank organizer for putting this agenda in this very important meeting. Food safety is the main work of the WHO, and we are now supporting the government of Mongolia in improving the work on food safety. From this morning until now, we heard a lot about food safety issues, and maybe no need for me to repeat it. But it is a real big issue, and who will be responsible for this? I think this morning one speaker mentioned about 3 sectors: regulatory body, business sector, and people, persons, or consumers. And I think that the 3 sectors we have to work together in order to ensure food safety in the community. And the incident of melamine contamination that happened to the face is a very good example that food safety can be seen as a big issue internationally. And because of that finding, the business sector has been affected by these unsafe food ingredients. And there are so many incidents like high level of iodine in soybean or in soy milk. That also happened in many countries. Hepatitis A infection or outbreak in Mongolia in many occasions that we heard about school children being affected from contaminated lungs, for example. Just a few minutes ago we heard about one patient that food poisoning will not happen in Mongolia except food imported from outside. But this is not true, because we saw a lot of the incidents reported in hospital, and the source of the such contamination happened locally and not linked with any other imported product. And during summertime last year, I saw a lot of people eating nut. I think the palm nut, very popular. The palm nut itself is very clean, but the hand is really dirty. So when you put the hand into your mouth, it actually is a food safety issue also. The practice of putting your hand in your mouth every time you eat food, particularly the nut, make the business of nut almost collapse. Because people thought that nut is the source of hepatitis, which is not correct. And then in this room, I saw many people when you open the book, always put something like that, finger, to put your infection agent into your mouth before opening. That's just like it's like a routine practice that should be avoided. So this is also an issue of food safety, and consumers are the most important sector to protect themselves if they are well informed. But of course, the government and business sector have to work together to strengthen this food safety issue to protect the people, and at the same time, people will have to protect themselves. My topic is about
would like to say in advance that this is not the virtual strategy. This is country strategy. We invite countries to sit together and come up with some sort of conclusion. So the presentation here is not the virtual presentation. Actually, the country endorsement or country agreement on what to do next for the region. And of course, it has to be done in all countries so that collectively it becomes regional success. Next slide, please. Oh, sorry. Okay. So the foodborne disease and food contamination constitute growing public concern. Every year, we saw a lot of reports come from the contamination of food, both infectious disease or other ingredients, toxic ingredients. There are more than 200 diseases spread through food. And it was estimated that every year, 2.2 million people die, and 1.9 million of them are children. But this is just the tip of the iceberg, because even in one country alone, many millions of people affected, even though not many of them die, but it creates a lot of problems, both social and economic problems, not only health problems. So this is quite a big concern for two countries. For the food control system in Western Pacific region, within this region, we have seen a lot of good development in the past, particularly the development of coordination strategies among the food, along the food chain, development of food law and regulations, which we also discussed for Mongolia this morning, increased lab capacities, greater understanding of the need to be prepared for food safety incidents and emergencies. This also has been discussed quite a lot from the morning session. But there's still a need to develop national food control system. Particularly a few minutes ago, our friend from the World Bank Project said that we don't have enough data to convince to develop food policy and law on food safety. Capacity building of food inspectors and development of food inspection service needs to be further improved. Consumer of food safety education, education to consumers is also a big issue. 2 weeks ago, I attended one meeting organized 3 weeks ago, organized by MOFAN, the Food and Agriculture, Light Industry Ministry, mentioned about a lot of strategies for the future. But most of us look at the supply side mostly, not the demand side. Demand side means people. So this one needs to be further strengthened in all countries around in the region. And then detection, assessment, and management of food safety incidents and emergencies is also a big issue in all countries in the region. There are many new developments in the food safety system, particularly the intelligent food trace and travel continue to increase. So this means that this is the issue of concern that the contaminated food will not be localized anymore. It becomes international health concerns. And food safety is particularly considered as a global health security issue. And then there are many new development mechanisms. For example, the World Assembly resolutions 2 years ago, member states, 195 member states of the WHO joined together and endorsed the food safety requirement and strengthening of food safety throughout the world, accepted by member states. And then the issue of international health regulations, which also endorsed by member states. And this is the International Food
Safety Authority Network, which member by countries. They work together to improve food security. And then this is the updated strategy of what we call emerging disease strategy, which is accepted by member states in Asia and Pacific region, the whole Asia and Pacific. That the current one is the 2010 version, which includes so many areas that I'm going to mention in the next few minutes. For the visions of the region, we would like to ensure that health of people, people will be more healthy by having safe and healthy food. And for the goal, by 2015, countries in the region will have strengthened their national food control systems and will be actively cooperating to purchase safe and healthy food. And there are two objectives involved. The first objective is to strengthen national food control systems, and the second objective is sharing information, expertise, and cooperation, harmonization through partnership and mentoring. And these are the two main strategies agreed by the member states. And this is not clear, so I'm sorry, but this slide shows all the strategies that required for food safety. May I have a microphone? Can I have a mobile microphone, please? That's okay. The first one, look at this. There are 6 areas. It's a coordination and funding. I'm sorry you cannot read, but I read for you. And then regulatory framework, food safety data driving policy, inspection services, food safety training and education, food safety incident and emergency issues. So these are the 6 areas that constitute the objective number 1, which is strengthening food, national food safety program. And then objective number 2 is the big circle, we call partnership and mentoring. Which constitute the objective number 2. So the one objective we work together. So all together there will be 7 teams. 1, 2, 3, 4, 5, 6, and then 7. And then it will be supported by something called risk analysis, risk assessment, risk management, and risk communication, which already discussed this morning by many people. And together we will have public health improvement through food safety. And so this is just the end of my presentation, showing that these are the 7 areas of regional food safety strategies. However, I would like to provide some more detail, a little bit, and I will stop as soon as the moderator asks me to stop. Objective 1, there are 6 areas which I already mentioned. Food chain continuous and adequate funding. 2 is the risk-based regulatory framework. The 3 is improved availability of food safety data for better guide policy. The 4th one, inspection service. The 5th one, training education. The 6th one is risk, food safety incident and emergency. And for the theme number 1, I will not mention about the rationale of it, so I will pass through. Okay, so along the food chain, we have to improve the control and coordination, because every part in this map is responsible by different sectors. And so altogether, we have to work together in a coordinated fashion or manner in order to improve the food quality. So the strategy of the action of the team number 1 is review the current law on how to control the production, processing, handling, distribution, import, export, and sale of food. And so, I can stop now. Actually, 15 minutes. Okay, I will. Shorter.
identify the gap and then establish legislation for formal policy agreement among different sectors in the food chain and adequate funding resources. This is the second part, which I don't want to mention in detail, but except there are some certain action which there are 5 bullets in and already specified in the sheet that you have. So, and then this is the thing number 3, we also have 5 sensitive actions with 2 more times for me to read it. So I will pass through very quickly. And then number 4, inspection services, with also 5 sensitive actions in the regional strategy. And for training, we also have about 6 strategic actions, which include many review, partnership, and implementation actions. For number 6, is development and update of food security response plan. This more or less linked with the utilization of the current system to detect risk or emergency situation that links with the food safety. And then the objective number 2 is the overall coordination of cooperation. When we talk about region, it means that the coordination within the region. But within country, it means also coordination among different sectors. And in Mongolia, there already is a mechanism available or exists already. That's one unit responsible for Codex Alimentarius Commission, which is established to support or give guidance to the WHO and Food and Agriculture Organization or FAO in terms of how to strengthen country strategies or country program for food safety. And then also assets, which are already mentioned, also implemented by the Ministry of Health, and InfoSat, which already have many persons in this country as a focal point. And so they have to work together in the coordinated manner. And also we have something called IHR, International Health Regulation Coordinator, which also a focal point, which also in the National Center for Communicable Disease. So they can work together in order to provide support to implementers within the country. And the WHO is fully committed to work with all of you to strengthen this program. And we have something called the WHO Countries Cooperation Strategy for Mongolia. And food safety is one main component written in this document, which is endorsed or agreed by the WHO and Ministry of Health of Mongolia. Thank you very much. So your last speech was not without microphone. Oh, sorry. Could you repeat please last sentence? Okay. Okay, so I'm sorry that my last part is not included, but I want to say that for the organization, we already listed food safety as one main priority area in this document. And this document is called the Virtual Country Cooperation Strategy for Mongolia. This is a 6-year program from 2010 to 2015. And in this paper, we already have a 3 area by the WHO and Ministry of Health. We have the document together, which means that whatever government is going to do in the area of health, the priority areas will be listed here, and food safety is one of them. So thank you very much. комплекс компании аюулгүй, хүнсний аюулгүй зарцуулах шаардлага, хүнсний бизнес эрхлэлтэй төлбөрийг асууж байна.
хуулийн төслийг уншиж байгаа. Ерөнхийдөө хүнсний бизнесийг эрхлэгчид бол малын бичээрээ одоо бичээр болон тарай талаас хэрэгжүүлэх хэрэг бүтээгдэхүүн бүхий шат амжилттай үйл ажиллагаа явуулж байгаа. Хуулийн одоо энэ дөрвөн шатлалтаар хэлсэн байгаа. Тэгээд энэ хүнсний аюулгүй байдлыг эдгээр үе шатууд хүнсний аюулгүй байдлыг эдгээр үе шатуудад бүрэн цогцоор шийдэж одоо энэ хүнсний аюулгүй байдлыг ярих ёстой гэж байна. Тэгэхээр эндээс үе шатууд дээр малчин ногооч фермер аж ахуй хүмүүс бол өөрөө малаа яаж ирүүл ажиллах вэ? Тариас ногоо тариас хүмүүс хичээл болдоо асуудыг яаж аюулгүй байх вэ? Малчтын өдөр яаж ирүүл бах малыг битгэх үү гэдгээс анхаарах ёстой. Үүний дараа одоо бэлэн болсон одоо хүнсний бүтээгдэхүүнээр яаж шаардлага хангалттай нөхцөл бүрэлдэхүүн хадгалах вэ? Хүнсний бага хадгалах уу энэ тал дээр бас энэ хүнсний сүлжээд үйл ажиллагаа явуулж байгаа бизнес эрхлэгч анхаарах ёстой. Энэ хуулийн шатнд хүнсний бага бүтээгдэхүүн ийм бүтээгдэхүүнийг хамруулсан байгаа. Энэ бүтээгдэхүүнийг бол энэ хүнсний тухай хуулиар одоо зөвхөн хүнсний бүтээгдэхүүн зөвхөн одоо аж ахуйн нэгжээр дамжуулан одоо ийм болно гэдэг бол маш зөв зүйлтэй зүйл тавьсан байна гэж үзэж байна. Тэгээд дээрээс нь энэ бүтээгч компаниудад ямар асуудал тулгардаг вэ? Лабораторийн одоо олон улсын хэмжээнд одоо шинжиж чадах тийм лаборатори дутагдaltaй байдаг. Энэ лабораторийн үйл ажиллагааг шалтгаалж энэ бүтээгчид оруулж ирж байгаа бүтээгдэхүүн хэр эрсдэлтэй вэ гэдгийг боломжтой болох юм аа. Үүний дараа хүнсний боловсрол үйлдвэрлэгчид энд бол одоо ёстой жигүүн үйлдвэрлэлийн үйл ажиллагаа эрхлэгчид орж байгаа. Тэгэхээр үйлдвэрлэгчид болохоор үйлдвэрлэлийн зохистой дадлага, эрүүл ахуйн зохистой дадлага, бүтээн аж ахуйн зохистой дадлага болон үйл ажиллагаа эдгээр дадлуудыг одоо үйл ажиллагаатай нэвтрүүлсэн байх ёстой билээ. Мөн хасаад системээр бол үйлдвэрлэлд нэвтрүүлсэн байх ёстой. Мөн уул мөрийг бүтээх тогтоох нэвтрүүлсэн байна гэж заасан байгаа юм бүтээн аж ахуйн хүнсний аюулгүй байдлыг. Үүний дараа тэрүүн худалдаад жижиг дэлгүүрүүд болон сүлжээ дэлгүүрүүд одоо ингээд үйлдвэрлэгчээс ирсэн бүтээгдэхүүнийг одоо эрүүл ахуйн шаардлага тэгээд хадгалах худалдаа ийм үүрэгтэй байх. Мөн аль нэг асуудал гарах юм бол уул мөрийн тогтцоо нэвтрүүлсэн байх ёстой. Үүний экспорт хэрэглэгчид бол хэрэглээ хэзүү мэдтэй бол энэ бүтээгдэхүүн хэрэглэх байх ёстой. За энэ би энэ хуулиас юу гэж уншсан гэхээр ерөөсөө энэ одоо хүнсний бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд оролцож байгаа энэ хүнсний сүлжээ хамруулж байгаа бүх бизнес эрхлэгчид одоо энэ тогтолцоо бий болгосон тохиолдолд одоо хүнсний аюулгүй байх хатад болох юм аа гэж хуулиар одоо магтаж байна. Гэтэл яг бодит амьдралээр бас ямар байна вэ гэхээр за өнөөдөр совхоодын хэлбэрээс хардаа гэсэн би өчигдөр энэ материалыг зөвхөн холбоос аваад энэ мэдээлэл тавьсан байна. Хоёрын бодит байдал дээр яаж юм бэ? 2011 онд болохоор хүнсний түүхийдийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх, импортлох, боловсруулах, тээвэрлэх, хадгалах, худалдаалах, хүнсний аюулгүй байдлыг хангах асуудлыг зохицоор шийдээгүйгээс 2011 онд Иргэний хэлтийн газраас хийсэн эрсдэл суурилсан хяналт шалгалтын дүнгээс одоо энэ 60 шүүний үйлдвэрээс 42 үйлдвэр буюу 72% эрсдэлтэй махан бүтээгдэхүүний 139 аж ахуйн нэгжээс 79 үйлдвэр буюу 57% эрсдэлтэй урдын 32 үйлдвэрийн 47% эрсдэлтэй нарийн боорны хэлсэн урд тавх үйлдвэрлэх 300 гаруй аж ахуйн нэгжээ 80% эрсдэлтэй гэж гарч
гарсан байна. Эндээс үзэхэд бол бодит амьдрал дээр хүнсний аюулгүй байдал нэлээд ноцтой байх магадaltaй байна гэж харагдаж байна. Хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид бол яг энэ тоо харагдаж бас эсрэхээр харагдаж байна. Хайцангуй ундаа жуус айн тийм томоохон үйлдвэрлэлийн олон улсын стандарт шаардлага хангах хүч байгаа боловч стратегийн чухал хүнсний бүтээгдэхүүн болох махан бүтээгдэхүүн, сүүсийн бүтээгдэхүүнийг малын эрүүл түүхий бэлтгэлээс нэгэн эцсээр өөрчлөх шаардлагатай байна. Мөн манай улсын нийт махны дөнгөж 10%-ийг үйлдвэрийн аргаар болгосон. Үүний ихэнх нь экспортлдог бөгөөд нийт хүнсний хэрэглээний махны ихэнх хувийг уламжлалт гараагаар төлөвлөж, савдаж, хадгалж, тээвэрлэж, худалдааж байгаа мөн нийт сүүний 10%-ийг үйлдвэрийн аргаар болгосон. Ихэнх хувийг бас энэ задаа тээвэрлэж, савдаж, тээвэрлэж, худалдааж байгаа хүнсний аюулгүй байдлыг одоо энэ хуультай бодит байдлаар зөрчилдөж байна. Яг мөн энэ хуулийн дээр яг өнөөдрийн байдлаар юу зөрчилтэй харагдаж байна вэ гэхээр мөн уул мөрийг мөрдөн тогтоог үйл ажиллагааг хүсэж бол яг өнөөдрийн байдлаар үзүүлдэг. Энэ бол ямар үс харагдах вэ гэхээр махан бүтээгдэхүүнийг эдгээр аж ахуй нэгжүүдэд бол энэ уул мөрийг тогтоох үйл ажиллагааг бол хийхэд дотоодын зах зээл дээрээс одоо махыг хүнсний хүчит сонгох захаас худалдаж авч байгаа тохиолдолд тэрийг бол тогтоох маш эрсдэлтэй. Яагаад гэвэл хөдөө орнуудаас махан аграас зах дээр худалдаасан малчин хүн тэнд махыг худалдаж авсан чэнжээр дамжиж одоо үйлдвэрлэгч нэр ирдэг учраас дээрээс нь хүчит сонгох зах дээр тэр малын гар дүрсний бичгийг хурааж авчихсан. Тэр бичиг үйлдвэрлэгчдээр очихгүй учраас үйлдвэрлэгч яг аль зүйлийг ямар суурьаас ирсэн махыг би өнөөдөр хэлж байна гэдгийг одоо бид бас бодит амьдралдаа болцсон тийм байна. Тэгээд хүнсний аюулгүй байдлыг хууль болохоор үйлдвэрлэгчнээс дараах төрийн тогтолцоо болон тусалцаа дэмжлэг бол шаардлагатай гэж бидний үзэж байгаа. Энэ дээр юу гэхээр малын эрүүл хичээл бодооны аюулгүй байдал нэгсэн болмоор анхаарч ажиллах. Мөн энэ дээр малчдад малаа одоо өгдөг. Чэнжүүдэд малаа өгдөгөөс үйлдвэрлэгчид тийм тогтолцоо болон төрөөс бүр тогтоож шаардлагатай. Ингээдгээс махны үйлдвэрүүд бол одоо малаа бэлдэж одоо махаа яллаж одоо махаа гаргахыг болцоог байна. Тэгэхээр энийг бол зөвхөн бизнес эрхлэгчид өөрсдөө хийх биш одоо төрийн тогтолцоог өөрчилж өгснөөр энэ ажил бол цаашаа явах үнэтэй юм аа. Үсний бараг зөвхөн аж ахуйн нэг байгууллагад дамжуулан ийм хамгийн зөв алхам боловч энэ төр офисны зарим нийтлэлийн бараг бол манай стандарт байхгүй. Лабораторийн бүрэн хэмжээнд шинжиж баталгаа гаргах онцлог хөрөс хангалтгүй. Тэгээ өнөөдөр би цогцол даргын эхлэл дээрээс маш одоо улсын стандарт шаардлага хангасан лабораторитой болчихсон маш их баярлалаа. Эндээс хараад манай компаниас өөрөө ийм үйл ажиллагаа эхэлдэг. Тэгээ энэ дээр бол харж байгаа бол би өөрөө ийм бүтээгчийн хувьд бол лаборатори бүтээгдэхүүнээ хатгаад шинжилгээд миний тэр бүтээгдэхүүн одоо үйлдвэрийн баталгаасаа тэрийг контрактаараа ороод ирж байгаа. Гэтэл тэрийг хэрэглэхэд одоо юу гэх эрсдэл байна уу гэдгийг тэр тусмаа одоо хүнсний үйлдвэрүүд яаж үгийг нэрвэглүүдийг хэрэглэдэг болсон. Энэ одоо хүнсний бүтээгдэхүүн хэр зөвхөстэй юм бэ? Дээрээс нь гений өөрчлөлт байна уугүй юу? Тэрийг одоо манай лаборатори бол бүрэн хэмжээнд шинжилж чаддаг. Тийм байх ёстой болов хүнсний бүтээгдэхүүн бас бодох юм аа. За мөн хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэж аж ахуйн нэгжийн эдгээр хүн ийм өндөр эрсдэлтэй байгаа хүнсний аюулгүй байдлыг зохицуулахыг шууд хэрэгжүүлэх хүндрэлтэй бөгөөд үйлдвэрлэлийн зохистой дадлага, эрүүл ахуйн зохистой дадлага, хөдөө аж ахуйн зохистой дадлага хасаа хэрэгжүүлэх
төрөөс хүнсний үйлдвэрүүдэд бодлого тусна одоо бодлого гаргаж хэрэгжүүлэх шаардлагатай болов гэж байна. Жижиг дунд үйлдвэр хүнсний үйлдвэр баг 80% жижиг дунд үйлдвэрүүд байдаг гэдэг. Тэгэхээр эдгээр хүнсний аюулгүй байдал хангахад шаардлагатай эдгээр дадлууд болон эргэлтэй цэгийг тодорхойлох энэ үйл ажиллагааг үйлдвэрлэж нэвтрүүлэх жижиг дунд үйлдвэрлэгч нар тийм итгэлтэй биш байгаа. Дээрээс нь эдгээр энийг хэрэгжүүлэх маш хэмжээний мөнгө хөрөнгө санхүү шаардлагатай үйлдвэрийн байр томч хөрөнгөнд бол бас тэрийг олон шаардлагатай жишээлбэл ийм учраас баггүй хөрөнгө оруулалт хийж энийг шаардлагатай болж байна. Дээрээс нь ажилчдыг бол энэ дадлуудад сургахад бодлогожуулах шаардлагатай. Ажилчдыг үүний дараа үйлдвэрлэлийн зохистой дадлаг, эрүүл мэндийн зохистой дадлаг, бүтээгдэхүүн зохистой дадлаг гэсэн эдгээр сургуулиудыг одоо мэргэжлийн сургуулиудад болон эдгээр сургуулиудад сургуулийн сургуулийн төлөвлөлтөд оруулж өгөх юм. Тэгээгүйгээс одоо үйлдвэрүүд бол үйлдвэр хийж байгаа ажилчид бол үйлдвэрүүд энэ олон дээр бас сургууль хийх юм. Тийм бас боломж болсон байдаг. Ийм учраас одоо мэргэжлийн сургууль хийх хүмүүсд одоо энэ талаар анхны ойлголтыг өгөөд дээрээс нь үйлдвэртэй давхар хийгүүдээ ингэж явах юм бол үйлдвэрлэлтөө бие нэгтгэх болох хэлбэр болох гэж энэ үзэж байна. За дээрээс нь үйлдвэрлэгчнэрт одоо ийм хууль тогтоомжууд гарч байгаа гэдэг мэдээлэл өгсөн. Маш хомс байдаг. Бүгдээрээ яг үнэхээр гол зүрхээр явдаг. Тэгэхээр энэ мэдээлэлүүд бас хамттай үйлдвэр. Сургалтуудад байна хийдэг байна. Дээрээс нь зарим ажлын хэмжээ захирлууд баг энэ дадлууд болоо сонсооч мэдээж хийсэн зүйл. Тийм учраас энэ талаар мэдээлэл сайн өгөх, зохион байгуулалтаар ерөөсөн мэдээллийг сайн өгөх, сургалтуудыг ч гэсэн одоо ерөөсөө зохион байгуулалт хийх хэрэгтэй. Нэгсний үднэд одоо энэ ажил боловч яг гадаад дээр хийж байгаа хүмүүс бол хэрэгтэй байна. Миний бодлоор бас нэг юм бодлын үгээр хүнсний эрдэм шинжилгээний байгууллага байх хэрэгтэй болов гэж бодож байна. Одоо стандарт хэмжээний үгээр ажил дээр өөрчлөлт хийхдээ үйлдвэрлэгчдийн өөрсдийнхээ саналыг гаргаж өөрчлөлтүүд бол тэрийг одоо стандартын газар зэрэг одоо өөрчлөлт юм шиг байна. Тэр маш одоо стандарт байгаа хэрэгжихгүй болсон. Тэгээд энийг хэрэгжлийн үсэг олсон гэдэг стандартыг бас өөрчлөх гэдэг нэгсний хэмжээгээр хэрэгтэй болов. Тийм учраас амьд хэрэгжихгүй хууль тогтоомжууд бас гардаг. Одоо жишээлбэл тусны үйлдвэрүүдийг Самтод бүтээгдэхүүний шинжилгээнд төлбөрийн уусаас төлдөг болсон гэсэн тогтоох гэсэн одоо тийм үйлдвэрлэгчид нэг удаа шийдвэрлсэн зүйл байна. Тэгэхээр анх хууль тогтоомжууд амьдтай хэрэгжүүлж байгаа чинь тэр том гарах юм бол хэрэгжүүлэх журам нь бас байхгүй юм шиг байна. Хэрэгжүүлэх журам гараад учраас яг мэдгүй байна гэдэг хэрэгжлийн мэдээ байдаг гэсэн. Одоо тийм хариулт юм. Тэгэхээр тогтоох нь харуул яаж ажиллах гэж журмыг тогтоож гэж байгаа чи. Тэгэхгүй бол тогтоосон амьдрал хийхгүй байна. За энэ хамтад гаргасан асуултын хариултыг За, хичтэй баярлалаа. Ингээд асуулт хариултын цаг. Гэтэ асуулт хариулт бол илтгэл тавьсан хүмүүс тоглож асуулт хариулт явна. Яг л цаг бага учраас. За, намайг дигтмаа гэдэг энэ олон улсын санхүүгийн төслийн удирдагч байна. Тэгээд ерөнхийдөө бол өнөөдрийн үйл ажиллагаа зохион байгуулахад бид бол маш их хүч хөлбөр зарцуулсан. Тэгээд би энэ сүүлийн итгэж тамиг баярлж байна. Яг бол бидний гаргасан ажлын үүдэн бол яг тэр үеийн итгэлээр харагдчихэ. Бидний энэ хуулийн төслээр хэмжээнд аюулгүй зүйл хийсэн.
Тэгээд хэрэгжүүлэх боловсрол хүмүүсийн зүгээс тодорхой сан дээрээс орж ирэх байсан. За болчихно гэж явдаг. Гэтэл өнөөдөр энэ үйл ажиллагааг дуусгах захад 1 2 3 ийм байна. Энэ хоёроо ингэж гэсэн аюул сайхан санаа болж байгаа байхгүй. Тэгэхээр би бол өөрөө ч аюул баярлаа гэж хэлмээр хоёрдугаар хэрвээ энэ тоонд шилдгийг шат чадварсан бол өөрөө чинь шилдэг итгэдэг. Өгөөрэй. Иргэний дараагийнхаа үйл ажиллагааг бас тийм л юм итгэл гэж байна. За энэ бас факт. За, нөр. За, наваад юм гэдэг Монголын сүнстэй үүсгэсэн. Тэгээд би эрүүл мэндийн байгууллагын сөрөг төлөвлөж энэ хүнсний аюулгүй байдлын асуудал эрүүл мэндийн яам их чухал үүрэг баримтаалцлаа. Болж игэл манай эрүүл мэндийн яамнаас хүмүүс ойлголт асуудал үүсэж өгөөч. Манай улсад энэ хүнснээс шалтгаалсан хордлого хадвараар жид хэдэн хүн болсон байсан гэсэн мэдээлэл байдаг юм бэ. Нэг хоёр талх дээр зэрэг зөвхөн энэ хүнсний хордлого хадвар авсан бүртгэлтэй ямар тоо байдаг юм бэ? Бүртгэл аврын ёсны бүртгэл ороогүй бид зөв төлөвийнхаа амьдрал бас өөрсдөө ч гэсэн хордлого аваад гэртээ бас асуудал үүсгэдэг. Энэ асуудал дээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага бусад орн энэ ахуйн чиглэлд хордлого авсан тоо ямар хэврээ бүртгэл тогтолцоо системтэй байдаг юм даа. Thank you for the question. I really cannot answer this question, but that the report will come from the province. Every IMEC, once the patient is registered, usually the report only includes people who come to health facilities. For those who have self-treatment, we will not get the report. So the report, when come to this, after will be submitted to Ministry of Health and to the Department of Health of the state implementing agency. So the two units will have all this information. I support that so many thousands of cases every year, but the exact number I think I can provide you later. But generally, it's about 9 to 10% of the overall communicable disease report within the country. So, which means that it is among the high rank or the top 5 of the disease, communicable disease. Асуудлаар тэгээд энэ хоол хүнсээр дамжих өвчний талаар гаргасан тайлбарлуудаас үзэхэд манай улсад 5 хүний нэг нь одоо жил одоо хүнсээр дамжсан хоол өвч юм уу хүнсээр дамжсан альва нэг өвчнөд өвдөж байна гэсэн тийм тоо баримт байгаа. За тэгээд 2006-аас 9 онд нийгмийн эрхлэлийн хүрээлэлээс хийсэн судалгаагаар болохоор одоо судалгаач нь бүхэл одоо дэж сад юу авч судалж байгаа шүү дээ. Тодорхой хүн амын хийсэн судалгаа байгаа. Хүмүүсээ өвчсөн хүмүүсийн судалгаа биш. Судалгаа хийж үзэхэд 470 хүний хамруулсан юм судалгаа хийлээ. 52 орны 4% цусан судалгаачнаар өгсөн. 19% хоолны хордлого, 10.8% салмонер, 9.5% суулгах халдвар гэсэн тэр юм. Тэгээд 5% нь бол подоодны хүчин үүсэлтэй ийм өвчнөр бол юм байна. Тэгээд ер нь бол нийт одоо хоол хүнснээс
шалтгаалсан өвчнөр өвдсөн хүмүүсийн 48.4-өөс 0-5 насны бага насны хүүхдүүд байж байгаа. Тэгэхээр ерөөсөө яг хүнсний аюулгүй байдлын асуудлыг ингээд ярихад эрүүл мэндийн асуудал бол маш чухлаар тавьж байгаа юм л да. Эрүүл мэндийн байгууллагын үүрэг оролцоо тэгээд нийгмийн эрүүл мэндийн асуудал нийгмийн эрүүл мэнд гэхээр өвчнөөс урьдчилан сэргийлэх асуудал нөгөө гар угаах дадал заашлын асуудал тэгээд өшөө бас бусад судалгаагаар ингээд хараад үзвэл манай одоо энэ хүнсээр үйлчилж байгаа фонд одоо тийм хошууны дөнгөж 60-70% гар угаах газартай 30.8% нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн 30.8% одоо sanitation facility гэж байгаа шүү дээ. Тэгээ угаалга ариун гараа угаачих газартай би ороод бийцчих газартай байна гэж байна. Тэгэхээр чинь манай нөгөө хүнсээр дамжих өвчин, хүнсний ариун цэврийн асуудал, хүнсний аюулгүй байдлын асуудал чинь эргээд хаана явж байгаа гэдэг нь болохоор эрүүл мэндийн үзүүлэлтээр гарч ийн гэсэн үг тийм. Thank you. I just wanted to ask a comment about other countries' experience with regard to disease statistics. In the United Kingdom, we have a weekly bulletin produced by the Health Protection Agency, which is an agency of government, and that produces a detailed breakdown of the food poisoning statistics and community disease statistics during the course of that week. Each month there is a trends analysis which actually looks at serotyping of different types of disease organisms which are reported by general practitioners, hospitals and others. So there is a mechanism of reporting back from the disease back into the central systems, and those inform the central agencies. In addition, in my presentation I talked about the Food Standards Agency. One of the key indicators of success for the Food Standards Agency is the reduction in foodborne disease. And so every annual report that the Food Standards Agency provides, they reference the reports that I've just talked about from the Health Protection Agency to see whether or not they are being successful in their strategies, because that is what it's all about, to try to improve health through safe food. Well, in Lithuania we have special national center for communicable diseases, and the Ministry of Health, this center is responsible to make legislation and provide statistics regarding all infectious diseases, including food poisonings. As my colleague Jim said, that we have in our evaluation system about food safety in Lithuania, one criteria: how many outbreaks was registered during year, for example, pandemic. I can say that we have very stable situation at this moment, last 3 years, and it's very, very small quantity we have. Dominated etiology is enteroviruses, salmonella, and campylobacteria, and a little bit Yersinia enterovirus.
Монголын газраас Монголын хамгийн хөлтөөр адуу сэтгэл үйлчилж өөрсдийнхөө туршлагыг улсад оронд хөгжүүлж байгаа өөрсдөө улсад хөгжүүлж байгаа туршлагаас эдгээр үнэтэй зөвлөгөө өгсөн зүйлүүд эдгээр тавд талархаж байна. Өчтөр орой тавд хэлж байсан Хүнсний аюулгүй байдал гайгүй бах, хүүтний аюулгүй байдал, ухааны аюулгүй байдал үлдчихөө гэж хэлсэн. Иргэний орцсон талархаж байна. Энэ арга хэмжээ эхэнд их зүйлийг бодлуулаа. Мэдээж аливаа зүйлийг хийхэд төрийн бодлого хүний хууль тогтоомж чухал. Гэхдээ мэдээлэл 900 мэдээлэл авах тусам энэ өнөөдрийн хууль тогтоомжийг өшөө сайжруулах, чамбайруулах. За бусад хууль тогтоомжтой давтаж байгаа зүйл их олон байгаа. Яаж сайжруулах вэ? Хууль тогтоомжийг сайжруулаад дэлхийн нийтийн шиг болгоод ирэхээр бүтэц зохион байгуулалтаас ахуулаад бас өөрчлөлт олон зүйл байна. Тэр өнөөдөр энд өчтөрөөр мэргэжлийн хамтны Түркийн газрын нөхдөд маш ихтэй оролцлоо. Бид цаашдаа та бүдээс авсан одоо үнэтэй санал зөвлөгөө бидний боловсруулсан зүйлийг бид боловсруулсан хуульд өшөө сайжруулж ажиллах шаардлагатай байна. Хууль гаргах нэг асуудал байдаг. Монгол улсын хэмжээнд одоо энэ манайхан болдоо учраас нэг үг ярих хэрэгтэй. Сая үйлдвэрлэгчид ярьж байна. Гарсан хууль хэрэгждэг. Салбар хоорондын амбиц гэж ярьдаг. Салбар хоорондын гэрчгээс илүү тэр 2.5 гэж заримдаа ярьж байгаа 3 сая орчим хүмүүсийн хэрэглэгчийн гэрчтэй нийцсэн ард түмний гэрчтэй нийцсэн тэр хуулийг бид одоо гарах ёстой. Тийм учраас энэ хуулийг гаргасан тохиолдолд Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримт тусгацсан хүнсний аюулгүй байдал гэдэг асуудал Монгол хүний өөрийнх нь эрүүл оршил, эрүүл амьдрал, их зүйлийг бүтээх суурь болсон учраас энийг бид чамбайруулан их хаврын чуулганд оруулнаа. Бид өнөөдөр нэлээд олон хуулийг өөрчлөх санд оруулсан байна. Саяны энэ одоо таавдын илтгэхийг сонсоод байгаа өшөөч нэлээд олон хууль үтсэхэн байгуулалт өөрчлөлт оруулах шаардлагатай. Тэгэхэд бол бид засгийн газраас санд авмаар байна. Засгийн газрын их бүхий төлөөллүүдийг өнөөдөр өчтөр оруулсан бол хуулийн талархаж байна. Өнөөдөр үндэсний аж ахуйн яамнаас хүн байна. Эрүүл мэндийн яамнаас хүн байна. Гэхдээ энэ яг шийдвэр гаргагчнаар тэгээд өөрсдөө нь одоо эрүүл мэндийн асуудал сайн ярьж шít. Самар бишээ, самрыг хийж байгаа гарнаас чинь. Тэгээд эрүүл мэндээс болж одоо ичнээ хүн авахж байна. Хүнсний одоо би түрүү хэлсэн хүнсний үйлдвэрлэлийн эхний суурь одоо бүтээгдэхүүн болсон малчхан гаралтай, хэрэгний гаралтай бүтээгдэхүүн эхнээс нь хууж хямд шалгуулж болоод эцсийн бүтээгдэхүүн дээр гарч байгаа зөндөө олон зүйл байгаа шүү дээ. Европын холбооны улсад бид үеийн эцэс гаргахад тэнд мицэний юм эсвэл эний үүдийг гаргах Европын холбооны улсад гарч чадахгүй байна. Ингээ бодоод үзэх юм бол энэ хуулийг бид чамбайруулж гаргах ёстой. Гэхдээ хүн судалтай биш ойлгомжтой хууль гаргахыг төлөө ажиллана гэж бодож байна. Ер нь бол хүнсний аюулгүй байдал гэдэг нь бол эцэст нь бас энэ ядууртай болоод байна. Хамгийн баян орн дэлхийд газар нутгаас 17 ордог хамгийн баялгаараа 10 ордын нутгаас 40% ядууртай нөхцөл бол хүнсний аюулгүй байдлыг сайжруулах юм бид амьдралаа сайжруулах бодлоготой үйлчлэх ёстой юм бодож байна. Ингээд
ирсэн нөхдүүдэд зочдтой их баярлалаа. Олон улсын санхүүгийн корпорац манай мэргэжлийн хамтын ерөнхий газар дэндүү ажил хэрэгч хандсан. Би асуусан ихнүүсийг ядаж нэг утаагнаас биш нэг ганц өдөр 5 цагчтай нэг салхин гаргаад байсан. Тийм зав байхгүй маргааш орох ажилладаг хугацаанд үзлээ. Зуны тал дэлгэр цаг утаагүй тавтай мөрөөрөө хөлсний дараа таа үдээ бүсгүй аюулгүй үнсээр дайлаа гэж баярлалаа. Монголд улсын хэрэгжүүлэх юм байна. Яагаад хэрэгжүүлэх тааж технологи байгаа юм бэ гэдэг нь ойлгож байгаа гэж бодчих. Монгол улсын хэрэгжүүлэх үндэсний аюулгүй байдал байдаг. Монгол улсын шинээр батлсан психологоос батлсан үндэсний аюулгүй байдлын бодлого үзэл баримтлал болон хүний аюулгүй байдал гэдэг асуудал маш чухал байршил үзэж байгаа. Үндэсний аюулгүй байдлыг хангахгүйгээр хүний аюулгүй байдлыг хангахгүй энэ учраас энэ бодлого хэрэгжүүлэх юм байна. Хандууч хийж үзэж байгаа. Бодлогын асуудал юм аа гэдэг нь хэлж байна. За үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал үндэсний аюулгүй байдлыг Монгол улсын хэмжээнд бас олон улсын жишгийг харагдаж үзээ. Өөрийнхөө орны улсыг харагдаж үзээ. Шинээр ялсан үндэсний аюулгүй байдал гэж юу юм бэ? Үндэсний аюулгүй байдал, үндэсний хангамжийн асуудал, үндэсний эрүүл ахуйн асуудал, үндэсний хэмжээлэг, шинэ хэмжээлэг байдлын асуудал уруулаа орж байгаа. За өнөөдрийн бидний одоо хоёрын туршлага асуудал энэ үндэсний чанар эрүүл ахуйн асуудал байна. Гэхдээ нэр маань бас үндэсний аюулгүй байдал гэж хэлж явсан. Одоо батлагдаж байгаа хуулийн дээр бас бид нар үндэсний аюулгүй байдал үндэсний чанар эрүүл ахуйн тухай хуулийн асуудлыг хөвчлэн ярьж байгаа. Ямар нэртэй хууль гарах вэ гэдэг нь биднээс тодорхой ярилцж байгаа. Энэ дээр бас энэ ойлголтын төвийн асуудлаа чиглэх асуудал бас бидний өмнө байгаа. За ерөнхийдөө бидний хуулийн турш ярьсан зүйлийг би бас дүгнж хэлсэн хэлээр үнэхээр одоо хүмүүс сонслог хэмжиж үндэсний аюулгүй байдал чанар эрүүл ахуйн асуудлыг хангахад хамгийн нэгдүгээр үйлдвэрлэгчид үндэсний бизнес эрхлэгчдийн хариуцлага маш чухал юм аа гэж. Энэ тогтолцоог яаж нэвтрүүлэх үүргээр мэдээж бид нэр дугуй зохион бүтээх шинэ зохион бүтээх хэрэгцээгүй байгаа. Энд бол одоо олон улсын хэлхээ сайн туршлага байж байгаа. За манай үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал дотор маш тодорхой заасан байгаа. 3-2-1-ийг хоёрдугаар заасан. Хүмүүс хөдөө аж ахуйд маш олон салбарыг хөгжүүлэхдээ евро стандартыг нэвтрүүлнэ гэж. Тэгэхээр энэ бол ерөөс аюулгүй байдлыг заасан бодлого. Монгол улсын засгийн газраас евро стандартыг хөгжүүлэх чиглэлээр анхаарч ажиллаж байгаа. Түрүүн бас хэлбэрүүд дурдсан. Үндэсний статистикийн хэмжээ газар одоо энэ асуудал ажлын харилцааг хийгээд явж байгаа. Тэгэхээр энэ бол манай үндэсний стандартууд цаашдаа евро стандарттай одоо нийцэх чиглэлээр явна. Ингээд энийг одоо стандартын төвшөндөө бодлогын төвшөндөө асуудал гэдэг тодорхой болж байгаа гэж ойлгож байгаа. За хамгийн гол асуудал бол энэ стандартуудыг нэвтрүүлэх асуудал үндэсний урлагийн зүйлж. Манайд одоо хасаабыг нэвтрүүлээд явж байгаа хэдэн одоо үндэсний аж ахуйн нэгжүүд байж байгаа. За мэдээж бас манай бизнес эрхлэгчид ярьж байгаа энэ стандартуудыг нэвтрүүлэхэд манай одоо жижиг дунд үйлдвэрүүд, жижиг дунд үйлдвэрүүд юу үндэсний онцлогийг хангалттай басна. Өстой зүйлүүд их байдаг гэж. Тэгэхээр энийг бол яаж нэвтрүүлэх вэ гэдэг асуудал болж байна. За энэ стандартуудыг үе шаттай нэвтрүүлэх асуудлыг үндэсний аюулгүй байдлын чанар аюул ахуйн асуудлыг авчирч байгаа. Энэ хуулийн хуульчлах шаардлагатай гэж ойлгож байна. Ямар хугацаанд ямар үе шаттайгаар нэвтрүүлэх юм бэ гэж. Сая манай бизнес эрхлэгчдийн төлөөлөл хийсэн энийг нэвтрүүлэхэд хөрөнгө шаардлагатай, дэмжлэг шаардлагатай гэж. Тэгэхээр энийг хуульчлахгүйгээр бид нар үе шатын тодорхойлж хуульчлахгүйгээр энэ улсаас хөрөнгө гаргаж энэ асуудлыг ажил хэрэг болох асуудал бас хоосон яриа болж мэднэ. Тийм учраас хуулийн нэг хэлж байгаа хэвээр байна гэсэн ийм ойлголт нэлээд хүмүүсийн дунд бий болсон байхаа гэж бодож байна.
За хоёр дахь чухал асуудал бол засгийн газрын үйл ёстой байна гэж. Засгийн газрын үйл хариуцлага. За энэ дээр бол мэдээж бодлого тодорхой байх ёстой. Салбарын яамнууд хариуцж байгаа агентлагуудын зүйлс ямар бодлого, ямар дүрм журам стандартуудыг хангаж асуудал. За нөгөө талаас хяналтын байгууллага яасан. Хяналтын асуудал ярьж байгаа хэрэгжүүлэх төвчний ажил. Ер нь бол төрийн энэ үсний ажлыг боловсроогүй болох асуудлыг бүрдэн авч ирсэн гэж байна. Тэгэхээр энийг бид нар стандартуудын хувьд бол Европын Монголын стандартуудыг ярьж байгаа бол засгийн газрын тогтолцоо боловсроогүй болох асуудал дээр бол бид нар өөрийнхөө орны онцлогт нийцүүлээд аль нэг боломжтой усны гадны орнуудын аль нэг орны замаатны хоёр орны бас салбарыг туршлагыг бас судалж үзээд нэвтрүүлэх өөрийнхөө өсөнд нийцүүлж өөрийнхөө туршлагыг үзэх шаардлагатай байгаа гэж ингэж үзэж байгаа. Тэгээд манай болоод яг өөрөө байр суурь бас сэтгэлтэй. Одоогийн байгалийн тогтолцоогоо түрүү сэтгүүл дарга хэлсэн бас боловсроогүй болоод явах боломж байгаа гэж. За эрүүл мэндийн хуулинд бол эрүүл мэндийн яам иргэний хяналтын тогтолцоог шинээр бий болгосон байна. Цөөнгүй хүмүүс ихтэй манай хүнсний хяналтыг олсон жишгийг хэлэх ёстой гэдэг ийм асуудал ч гэсэн гардаг. За хууль боловсруулах, батлах явцад хамгийн их яригдах хамгийн хүмүүс ойлголцоо нэгдэх асуудлуудын тогтолцооны асуудал байгаа гэж бодож байна. Эцсийн үедээ бол бид нар хамгийн мэдчилгийнхаа хүнсний иргэний асуудлыг шийдэж хэлсэн ийм нэгээс байгаа. Тийм учраас бидний уулзсан нэг зүйл нэг учраас энэ бас боломжтой асуудал гэж байна. За бүртээ холбоотой их чухал асуудал бол сая бас манай хүмүүс ярьсан энэ судалгаа, давхар, мэдээллийн асуудлуудыг бас бүгдээр амьдж бас байна. Сургалт жишээлбэл зөвхөн одоо төрөд ажиллах хүний нөөцийн асуудал төдий биш. Бизнес эрхлэгчтэй иргэдээ мэдээлж өгөх сургалтын асуудал бас юм гэж байна. Давхарын асуудлыг зөвхөн одоо манай өнөөдрийн төвшөнд байж байгаа шинжилгээнд хийж дүгнэлт харгадаг байгууллагын хэмжээнд биш. Ерөөсөө энэ шинжилгээний байгууллага гэдэг нь өөрөөр хэлбэл ёстой гэж бас ярьж байгаа асуудал. Тэгэхээр энэ үгэндээ бас түр бас анхаарах ёстой. За манай нийгмийн эрүүл мэндийн хүрээлэн гэж байгууллага байгаа. Энэ бас төлөөлөл сууж ирэхээр манай нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнгийнхүү энэ Британий орчны эрүүл мэндийн хүрээлэнгийнхний ярьж байгаа энэ одоо бас ажлын арга барил энэ зүйлийг бас сонирхож сонсож байгаа хаа гэж би бодож байна. Тэгэхээр нийгмийн эрүүл мэнд гэдэг бол маш олон салбарыг хамардаг ганц одоо өвчтөнтэй холбоотой асуудал биш. Хоол хүнс орчны эрүүл мэнд бол маш олон асуудал хамарна. Тэгэхээр энэ байгууллага маань цаашдаа бас энэ чиглэлд өргөжж, хөгжих, томрох, тэлэх, дөрөөс бас энэ чиглэлээр бас дэмжлэг үзүүлэх бодлого тодорхой ухаантай боломж бий хөдөө болдог. Энэ дээр бас хүмүүс цаашдаа саягаас ажиллах. За хуультай холбоотой бас чухал асуудал бол бид нар энэ хуулийг ярихдаа хуулийн хэрэгжил болон хуулийн хариуцлагын асуудлыг яаж тавих вэ гэдэгтээ бас хамаатай байдаг. Урамшууллын тогтолцоог яаж хэрэгжүүлэх вэ гэдэгтээ бас хамаатай байдаг. Тэгэхээр хууль боловсруулах явцад гадны эдгээр туршлагыг бас нэлээд авч үзэх ёстой гэж ингэж бодож байна. За энэ бол бид нар одоо шинээр авч үзэх гэж байгаа хуультай холбоотой асуудлуудыг бий ярьлаа. За дараагийн нэг практик зүйл бол бид нар ерөөсөө энэ хуулийг өөрийг нь яаж амьдруулах юм бэ гэдэг асуудал. Процессын чанартай асуудал, техникийн чанартай асуудал. Сая хүндэтгсэн их чухал асуудал бол жишээ сая жигчлээ хэлж байна. Бид нар өнөөдөр бизнес эрхлэгчдийн төлөөлөлөөс дуу хоолойн зүйлсийг сайхан санагдлаа гэж. Тэр өнгөрсөн 20 жилийн хугацаанд бидний одоо монголчууд бидний ялангуяа төвд ажиллаж байгаа хүмүүсийн авах ёстой их том сургамж бол бид нар маш олон хуулийг олон улсын туршлагыг судлах их чухал, реформ их чухал байдаг учраас гадаадын зөвлөх экспертүүдтэй төрийн байгууллага хамтар сууж байгааг хэлчихдэг. Иргэдийнхээ дуу хоолойг их ашиг хүндэж байгаа тал талын хүмүүсийн дуу хоолойг сонсох явдал маань хязгаарлагдсан байдаг. Өнөөдрийн хууль маань өнөөдөр олон улсын санхүүгийн корпорац зөвлөхүүдийн төслөмжтойгоор хуулийн нэрээр байгуулагдсан төрийн байгууллагын төлөөлөл бодлогын ажлын хэсгээр бас яригдаад явж байгаа.
Миний ойлголт бол би бас чигчлаатай ярьж ирсэн. Цаашдаа бид нар бизнес эрхлэгчид манад одоо их олон жил хүнсний асуудал бол цоошин асуудал биш. Энэгээр мэрэгчсэн мэрэгчлийн туршлагатай хүмүүс байгаа, мэрэгчлийн хүмүүсээ оролцуулаад төрийн бас байгууллагууд, хүний эрхийн байгууллагууд энд одоо хяналт тавьж явах ёстой байгууллагуудыг оролцуулаад өргөн хэмжээний хэлэлцүүлэг явуулах саналын агстай гэж ойлгож байгаа. Энд өнөөдрийн бүхний зохион байгуулсан энэ иргэний танхим бол чухам ийм зорилгоор байгуулсан танхим. Тийм учраас энэ иргэний танхим хүнсний аюулгүй байдлын хуулийн хэлэлцүүлэг бол дахиад нэг бас удаа концепц нь гарсны дараа тал талын төлөвлөлтөд оролцуулаад хийх ёстой гэж бодож байгаа нэг иргэний танхим эрхлэгчийн зохион байгуулалт. Энэ бол хууль маань амжилт хэрэгжих хууль хаа гэж бодож байна. За дараагийн нэг техникийн чухал асуудал бол сайн төлөвш тав гişүү хэлээ хавын чуулганы баталгааны төлөө ажиллана гэж. За практик ажиглалтаар бол одоо сонгуульд өгчээр хүндрэлтэй гэдгийг бид мэдж байгаа. Гэхдээ үнэхээр энийг батлуулахын төлөө ажиллах бол энэ зүйл маш өндөр байна. Хоёр шалтгааны төлөөлөл хийж болно. Эдгээр засгийн газраас хүнсний тухай хуулийг өргөн барьсан байна. Тэгэхээр энэ хүнсний тухай хууль хэлэлцэж байгаа үед энэ хүнсний чанар эрүүл ахуйн тухай хуулиар бид нар зэрэг авч явахгүй бол уйлдаг хууль гэж хайдаа дараа нэг хэсгийн хууль байна. Хэлцэгдэхгүй удахгүй гэдэг ийм зорилго байна. Тийм учраас энийг аль болохоор хоёр хуулийг хамтдаа явуулъя гэдгээр одоо манай байнгын хороо тэрш тав гişүү дэмжиж ажиллаж байгаа хурлын гишүүдийн нэгээс анхаарал гэж найдаж байна. За хоёр дахь том шалтгаан бол бид нар энэ тогтолцооны асуудлаа шинээр харъя. За магадгүй чигүүрийн шинжтэй энэ байгууллагатай холбоотой асуудлыг шинээр харъя гэх юм гэвэл энэ асуудлыг хэрвээ сургуулийн дараа болох юм бол шин засгийн газар нэгд байгуулагдсны дараа асуудлыг шинээр харах бас техникийн асуудлыг асуусан хүндрэл болж болов гэж бодож байна. Энэ учраас бид нар шин зүйл бий болгох илүү өгөөжтэй механизм бүрдүүлэх гэвэл энэ хуулийн асуудал ялангуяа хуулийн дэвшилт зохион байгуулалттай холбоотой энэ одоо хараад бус лабораторийн асуудал байна. Төрийн байгууллагын одоо ажлын харилцаа уялдаа холбоотой чигүүрийн асуудал байна. Энэ бүх асуудлууд сонгуулийн үн батлагдахын бол шин засгийн газар дараа нь аливаа нэгэн сонирхлын зөрчилийг эзээгүйгээр аваад хэрэгжүүлээ явуучих бас илүү амар болох юм болов гэсэн юм байна. Тэгэхээр энийг бол бид аль болох зөвхөн гэхдээ амьдрал дээр бол босч байгаа хэцүү ойлголттой бэрхшээл байгаа. За ингээд эцэст нь би өнөөдрийн энэ хоёр өдрийн хурлыг амжилттай зохион байгуулахад гол үр дүнсэн ер нь өнгөрсөн хугацаанд хүнсний аюулгүй байдлын бодлого төлөвлөлтөд тодорхой болох чиглэлээр аюул хүчин чармайлт тавьж хамтран ажиллаж байгаа олон улсын санхүүгийн корпорац, улсын хурлын төсвөд ажиллах байгууллагын байнгын хороо, мэргэжлийн хяналтын ерөнхий газрын удирдлагуудад хамт олонд талархлаа илэрхийлэх хүсэж байна. За мөн сайн тэрш тав гишүүнээ хэлсэнчлэн Монголын хамгийн хөгжлийн цагаар Монгол орныг зорж ирж биднэртэй туршлага хуваалцах арга хуваалцсан одоо олон улсын экспертүүд мэргэжлүүдэд талархлыг хэлж байна. За мөн улс орны хэмжээнд хүнсний аюулгүй байдлын асуудлыг одоо шинэ шатыг гаргах, аюулгүй байдлаа асуудлаар шийдвэрлэхэд ийм их анхаарал тавьж бүгд өдөржиний гол ийм одоо